За, hi guys. Тэгээд би ийм бичлэг хийж байна. Энэ тоглоомыг би сонгож авсан. Тэгээд одоо тоглоё дөө. Одоо юмнуудаа сайхан сайжруулсан юм чинь. За, цэргүүдийнхаа энийг сайжруулад, энийг сайжруулад бамбай. За, бамбай. За. Тэгээд үл хаална. За. Аа, шидрээгээ гаргаж ийн те. За, арай шууд цэргүүдээ гаргачихгүй бах өө. За, 5. Цэргүүдгүй байгаа дээр нь гэлц дайрд юм уу? За, нэг дайрч тийм үү? Зугтаачж байгаа байхгүй. Аа, харваачт нь. Одоо надаа энэ цэргийг өгж байгаа бодвол их л хэцүү газар байна. <gasps> Шулам! Яа, эдгээр чинь цэрэг гаргадаг шүү дээ. Гэхдээ энэ цэргүүд аймар суга. Жижигхэн хөөрхөн цэргүүд шүү дээ. Аймар суга цэргүүд нь. За, энийг авъя. Эндээс нэгийг аваад, хоёрыг аваад шууд дайръя дөө, шууд дайръя. Энэ шулам байна. Шууд дайръя. Тэгэхгүй бол болохгүй. Хэдүүлээ зүгээр шууд дайръя. Биш ээ, цэргүүдээ жоохон нэмж байгаад бүгдийг гаргаж байгаад тэгээд нэг үсэн дайръя дөө. За, өөрсдөө ардаас ирнэ үсттэй. За, бүгд довтлоо шүү дээ. За, дайраад. Энэ шулмыг ал. Наадахаа ал. Наа чинь цэрэг гаргаад байна шүү. За. Яа, анаа яа, үхсэн. Яа, бид нар ардаас хөөж байна. Яа, ямар оо байна. За, жоохон цэргүүдийнхээ амийг нөхчээ. Жоохон амиа нөхчээ цэргүүдээ. Жоохон амиа нөхцгөөе. Я, бүх цэргүүдээ. Яа, шулмаа төрүүлсээр л байна уу? Аа, угсаа барахгүй гэж доо юу. Барна. Бүгдийг ална. Defend. Гал юмнууд л ороод ирлээ дээ. Гал. За, дүүрсэн. Тэс нэг мөсөн цэргүүдээ их болгож байгаад. За, дүүрсээ. Зүгээр довтлоо. За, бүгд тулаандаа бэлдээрэй. Жижигүүдийн нь бол асуудалгүй аллаад байгаамаа. Аа, ухарч гин манайхан. Манайхан олон цэрэгтэй шүү. Та нарыг бодвол манай хөшөө арай хүчтэй шүү. Хөшөөг нь оноод байгаарай. Манай цэргүүд. За, улаан цэргүүдээ гарга гарга. Yes, ялчлаа. За. Аа, надад шулам өгж байгаа юм уу? Шулам өгж байгаа юм биш надад, тийм үү? Шулмынхаа энийг сайжруулна. За, жоохон ишлүүлээд шулам 1200-аар зард юм уу? За, тэгэхээр эднэрт мөнгө өрөх ёстой. Аа, сэлэмтэйг эдэр гаргачихсан. Шууд дайрч байгаа юм над руу. Аа, үгүй байна уу. Тэгэхээр сэлэм нь аймар суг байна. Яагаад гэвэл манайх ийм төмөр ийм юутай сэлэм юутай чулуун, тэгээд armor тай. Эднийх болохоор сэлэм нь модон, тэгээд ер нь бол тийм хүчгүй. Тэгэхээр манайхан бараг аргалчих байхаа. Шууд дайрчих юм бол хоёр цэргүүдийг гарганаа. Тэгэхээр шулмаа нэг гаргаж үздэг юм уу? Шулам. Ганц шуламд мөнгө өрчиж явах. Шулам дэмий ч юм уу? Бөөр хэцүүдэх юм бол шулмаа гаргая дөө. Одоо зүгээр эдрийг л. Одоо зүгээр эдрийг л сайн гаргах хэрэгтэй. Өө, дайрч байгаа юм уу? За, бүгд ухраарай. Бүгд ухраарай. Ухраарай. Оо, эднийх чинь ингээ шууд дайрчт юм байна. За, одоо ёо. Бүтэхгүй. Өө, за, бүгд ороо ороо. Бүтэхгүй юм байна. Яач уу? Аа, за. Бүгд ажлаа хийгээрэй. Бүгд ажлаа хийгээрэй. Эднийх дайрахаар нь ухраад. Яаж байгаа юм бол дайрч байгаа юм уу? Хо дайраад байгаа юм уу? Та нар дайраад байгаа юм уу? Алд юм байна. Ой! Ой! Өө, за. Өө, за. Манайхаа орсон дээр юм шиг байна. Тэгэхгүй бол тэр дайрч байна. Урилгагүй зочид дайрч байна. Урилгагүй зочид. Өө, за бүр цэргүүдээ нэмээд эхэлсэн үү те? Одоо бүр манайх руу түрүүлж гардаг боллоо шүү. Өө, за нэг харваач эдэр гаргачихсан оо шүү. Зүгээр дайр дайр дайр. Хамаагүй. Зүгээр л дайр. Зүгээр хамаач дүүрсэн. Зүгээр дүүнсээ дүүсэн дүүсэн зүгээр дайр. Өөр арга байх ч. За, одоо сайхан эдний сайхан эвдэнэ. За, ухраад ухраад. Ухраад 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 ухраад. Ухраад. Дайрч гин үү? Үгүй. За, шулам. Шулам минь. Шулам сайхан цэргүүдээ гаргаад байж байхгүй дөө. Жижигхэн цэргүүдээ. Ээ, чаавасаа манайх бүр аймар мөнгөтэй. За, ингээл гаргач. За, дайр гинэ, довтол гинэ. Довтлоо, довтлоо. Мөр довтол дүүрсэн. Мөр алалцъя. Би зоригтой байна. Айхгүй байна. Шууд дайр. Өөр арга байхгүй. Манайхан зүгээр шууд орно. Манай харваач бас туслаад байна. Эдрэл устгachвал тэгэл болоо. За, болцсон. Ийм амархан. Ямар ч хүчгүй би. За, зүгээр шулмаа сайжруулалт юм уу дөө. Цэргүүдээ нэг сайжруулч. За. За, одоо манайх энэ чи энэ эдийг эзэлсэн юм байна л да, энэ улсыг. Одоо энийг эзэлэх юм байна. Энэ ямар улс юм? Westmalle. За, нэг л улс юм шиг ээ штэ. За, зомби момби юм уу? Үгүй байна. Нааш гоё шүү тийм үү? Йоо, эднийх ямар аймар цэрэг мэрэгтэй юм бэ? Надынхаа сугал юм биш үү? Өө, за, үзэлцмээр байгаа юм байна л та. За, би өөрөө болно дөө. Алаа шүү, алаа шүү, халзагна шүү. За. Яа. За, манайхан алалцаарай. Жоохон цэргүүдийнхээ амийг нөхчээ. Та нар угаасаа манай хөшөөг устгаж чадахгүй. Наа чи аймар хүчтэй. Би хөшөөгөө сайжруулсан. Тэр оролдоод юм шүү. Нилээ үсттэй. Өө, за, дахиад үзэлцэх гээд байгаа юм байна л да. Цэргүүдийн минь мөр үлдлээ. Аа, довтлоо, довтол, довтол. За, яах юм. Яавал яг. Йой. За, дээр чинь орохгүй бол эдгээр чинь дайраад хүрээд ирдэг шүү. За дайр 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 болоо. Дүүлсэн. Дайраад өг. Одоо зүгээр бага цэргүүдтэй байгаад энэ л дайрахгүй бол болохгүй шүү. А ухарч гин эднийх. Ашгүй дээ, ухарч гин. Түр байж байгаа юм хийн байж. Яа, за ухар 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 бүтэхгүй ухар. Ухраад. Яа, манайх үхэж байна. Яа, манайх үхэж байна. Яа. Манайхаа хармаад өгөөрэй. Цэргүүдээ гаргаад яваад өгөөрэй. 34. Дайраад! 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 Оролдоод дэмий шүү. Дайраад. За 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 за. Ааш яа. Яа яа. За ер нь ухарсан дээр юм байна. Яа, манай энэ хөшөө. Их цэргүүдтэй л байх хэрэгтэй байна. Яаш, манайх хэвээ хударчлаа шүү. Яа. Пүү яасан олон цэрэгтэй юм бэ би ч одоо. Баян улс юм байна оо гэдэг. Сайхан их цэрэгтэй байж ижил. За нэг бүсийн 19 8 7 6 5 4 3 2 1 гээд тэрэн дуусангуутаа шууд дайрна. Эднийхээс хөөрхөн бага цэргүүдтэй байна. Одоо би дахиж цэрэг төрүүлж болохгүй. Энээс илүү их цэрэг төрүүлж болдоггүй. Яа. А болж байна. Одоо болохгүй. Макс их цэргүүдтэй. Манайхан мөнгөө өсгөөрэй өсгөөрэй. За за одоо зүгээр дайр дээр болоо. Одоо зүгээр өөр юм хүсээд байх юм алга. Зүгээр дайр дээр. Дайр дээр. Их цэргүүдтэй зүгээр байлгүй. Дайраач ээ. Тэр чи яасан ажилгүй юм бэ? Оо шаалж шít. Аа зингээ олуулаа нийлээд хөшөөг нь устгана. За явъя. Йоо. За одоо ер нь юм сайжруулахаа болд юм уу? За ингээд. Йоо. Йоо. За shop орно. Йоо, энийг худалдаж авах юмсан. Энийг авмаар л одоо бэлэглэх байхаа. Сайн байвал бэлэглэх байх. Йоо, энэ бүр аймар гоё. Эднийг яагаад би худалдаж авч болохгүй байгаа юм болоо? Мянган diamond-аар энийг авч болно гэж байгаа юм. 20 diamond, 30 diamond. 30 diamond-аар энийг авъя л та. За, энийг авъя. За, ингэ болоо. За, тэгээд өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Баяртай найзуудаа. Дараа дараагийнхаа бичлэгээр уулзъя. Түр баяртай.